За та бүхний энэ өдрийн амар амгалан алдахья. Намайг ган төмрийн ган хүнлэг гэдэг. Үндсэндээ төрийн засгаа алба буюу яг энэ онцгой хөдөлгөөний байгууллагата 19 дахь жилдээ ажиллаж байгаа ийм албаа гэж байгаа. За миний хувьд бол манай гэр бүлийн бас их онцлог гэж би хувьдаа боддог. За манай аав одоо онцгой хөдөлгөөний байгууллагт хэрний хамгаалтын газар байхаас нь анх бас энэ шүхрийн салбарт шүхрчин гал сонигч. За мөн дээрээс нь одоо бүлгийн дарга хүртэл ажиллаж байгаад зэргийн байнгын нэвтрүүлэгт гарсан юм байдаг. За манай ээж Янтгийн совдаа гэж бас Монголын иргэний агарын тээвэр буюу Мят компанид бас насаараа онцны бүхийг ажилтан онцны үйлчлэгч хийж байгаад бас төвтэй гарсан юм хүн байдаг. Тэгээд үндсэндээ яг энэ шүхэр гэдэг спорт за дээрээс нь яг энэ алба онцгой хөдөлгөөний албыг сонгосон одоо шалтгаан маань гэх юм бол аавыгаа хар багасаа дагаж явж за шүхрийн спортын тэмцээн уралдаан за дээрээс нь шүхрийн үзүүлэлт тоглолт гэх зэрэг одоо ийм үйл ажиллагаанууд нь одоо байнга дагаж явдаг байсан. Тэгэл ер нь онцгой хөдөлгөөний байгууллагт орж ажиллая, аав шиг шүхрчин болъё гэдэг анх төмөслөл мөрөөдөлтөй анх орж ирсэн. За мөн дээрээс нь бас нэг онцлогоо ярих юм бол одоо Монголдо анхны аав ээж хүү гурав буусан ийм бас онцлог гэр бүл гэж тооцож явдаг. За бид гурвын араас бол зөндөө бас шүхрийн спортоор хичээлж байгаа аав ээж хүүхдүүд бас төрөн гарсан ийм онцлогтой гэр бүл. Үндсэндээ 2007 оноос хойшоо өнөөдрийг хүртэл 400-500-аад одоо гамшигын голомтонд үүрэг гүйцэтгсэн. За тодруулаад ярих юм бол ой хэрийн төмөр бол агаараас ирэн хайх аврах ажиллагаатай холбоотой онгоцтой явж байгаа бүхий л одоо аврах ажиллагааны дуулаад алганд бол бүгдэнд нь оролцож ирсэн. За хүмүүний хувьд бол цэргийн алба гэдэг бол маш хариуцлагатай. За дээрээс нь бас чанга алба. Тэгээ хүний аим аварна. Олон хоног одоо хээр гадаагаар явж аврах үйл ажиллагаанд оролцсон. Ой хэрийн төмөр унтраан гэдэг энэ зүйлүүд бол би маш их сэтгэлийн хаттай болсон. Ярмаа нэг зүйл дээр өндөр акцент өгөхгүй. Ер нь бол юмыг аюулгүй тийм таймнаар хүлээж авдаг, таймнаар шийддэг. Бидний онцлог бол мэргэжлийн онцлог бол ерөөсөө хамгийн зөв зөвтэй шийдвэр гаргахад ерөөсөө чиглэсэн юм байдаг учраас одоо сэтгэлийн маш их тийм амар тайван л бас юм уу гэж дотроо боддөг шүү дээ. Тэдээс найз нөхдүүд маань бүгдээрээ л хамт байж байна, зэрэгцээлээ байж байна. Хамгийн сайхан одоо зүйл гэх юм бол яг одоо найз нөхдөө мөр зэрэгцээд эх орноо одоо байгалийн гамшигаас авраа хамгаалж байгаа ийм л үйл ажиллагаанд оролцож байна гэдэг бол миний хувьд бол маш бахархалтай. Тэрийг л бодож одоо үүрэг гүйцэтгэдэг байсан та. За ер нь бол манайх гэлтгүүгээр төрийн зургийн байгууллагын одоо зарчим бол босоо удирдлагатай. Дэд яхлагчаасаа эхэлнэ. Тэгээд хорондоо генерал, дислэгч одоо өөр бусад юу гэдэг офицерын бүрэлдэхүүнд орж ажиллана гэдэг. Яг энэ он цаг дараалалаа л явсан миний хувьд бол анх 2007 онд одоо дэд яхлагч цолтоогоор орж ирсэн бол өнөөдөр ингээд эд орндоо хүртлээ. Ингээд ажилласан байна да. Сонсогч бахын цаг хугацаанд бол цэргийн сургууль мэдээж маш их тийм диктатортай тийм байсан. Тэгээд яг хаа 4 жилийн хугацаанд яг энэ бакалаврын төвшин 4 жилийн хугацаанд мөр зэрэгцсэн. Манай анги бол 20 хэдүүлээ төгссөн. 30 хэдүүлээ ороод 20 хэдүүлээ 20 сайхан залуучууд нь одоо бүгдээрээ л удирдах албан тушаал дээр ажиллаж байгаа юм сайхан дурсамжууд бол бий. Сонсогч бахын хамгийн сайхан юм одоо яг тэр мөчөд би бас болчихсон байсан. Тэгээд ер нь анги хамт олонтойгоо л байнгын л хичээл сургууль, хичээл ном гээл ер нь өдөр шөнөгүй сууж идэг. Сайхан дурсамжууд бас бий. Ах нартай бас ганц нэг шанаа манаа аавн те зэргийн сургуулиас ирчүүд болсон. Тэгээд сайхан дурсамжууд бий. Тэгээд одоо бүгдээрээ сайхан ажил албамшаалтай, зарим тэтгэвтэй гарчихсан байж байна. Зарим удирдах албамшаал дээр ингээд ажиллаж байна. Мөр зэрэгтэй одоо урт ажиллаж байна.
За ахлагчийн сургууль маань яг онцгой байдлын албаны тэнхим маань дотор үндсэн 4 хөтөлбөрийн хэмжээнд сургалтын үйл ажиллагаагаа явуулж байна. Сургуулийн талаар товчхон танилцуулах юм бол шүүгэн шийдвэр гүйцэтгэх албаны тэнхим, за цагдаа дотоодын цэргийн албаны тэнхим, хилийн албаны тэнхим, онцгой байдлын албаны тэнхим, за тактикийн тэнхим, за цэргийн албан зохион байгуулалт албаны тэнхим гэсэн үндсэн 6 тэнхимийн үйл ажиллагаа, сургалтын үйл ажиллагаа явуулдаг. За үүнээс манай онцгой байдлын албаны тэнхим маань аврагч галсын өгч, галунтраа автомашины жолооч, шатны техникч, замун аврагч 1 жилийн мэргэжлийн боловсролын аврагч 1 жилийн хөтөлбөр, за тэгээд холбооны бага мэргэжилтэн буюу аврагч холбоочин гэх зэрэг ийм 4 үндсэн мэргэжлэр бол алхагч бүрэлдэхүүнээ бэлдээд төсвөөд ажлын байранд гаргадаг ийм сургууль байна. За мэдээж онцгой байдлын байгууллагын хүний нөөцийн бодлогын хэмжээнд алхагч бүрэлдэхүүнээ бэлдэж байгаа яг энэ гамшиг услын голомтонд яг ерөөсөө ингээд гар бие оролцдог энэ бие бүрэлдэхүүнийг бэлдэнэ гэдэг бол маш том хариуцлага. За мөн дээрээс нь гамшигтай тэмцэх бүхий л үйл ажиллагаанд сургал дадлагдж байна. Энэ хүүхдүүд маань дээрээс нь ерөөсөө цэргийн алба хаагаагүй, дээрээс нь 10 жилээ шууд өсөд ингээд орж ирчихсэн онцгой байдлын байгууллагт орж ажиллая гэсэн чин хүсэл эрмэлзэлтэй ирж байгаа энэ албаагч хүний нөөцийн бүрэлдэхүүнийг бэлдэнэ гэдэг бол маш том хариуцлага. Онцгой байдлын байгууллагын түүхэнд 2007 оны 6 сарын 14-нд хар бараан дурсамжтай үйл явдал болж өнгөрсөн. За тухайн үед Минжи хангаа буюу Сэлэнг аймгийн нутаг дэвсгэр Минжи хангаад гарсан хонь нугад орчим гарсан ойн төмрийг унтраах үүрэг даалгавар аваад үүрэг гүйцэтгэжсэн албаа агшд маань эцэг зэрэгтэйгээ осолдож амь хүрэгдсэн бас юм харамсалтай дурсамжууд үлдсэн байдаг. За энэхүү өшөөг бол тухайн ойн төмөрт үүрэг гүйцэтгээд албан үүргээ гүйцэтгээд амь ирсэн эрэлхийг хөвгүүдийнхаа дурсгал зориулж ингээд босгосон ийм өшөө. За 2008 оны 6 сарын 14-нд энэхүү өшөөг арга гэрийн дэмжлэгтэйгээр манай албан агчид миний бие яг өөрсдөө гар бие оролцож энэхүү өшөөг бас бий босгосон тийм түүхтэй. За тухайн үйл явдал бол тэрэлжид үүрэг гүйцэтгээд ойн төмөр унтраах үйл ажиллагаанд оролцоод яг маргааш нь буюу 6 сарын 13-ны өдөр үүрэг даалгавар аваад Минжи хангаа орчим гарсан ой хэрэн төмрийг унтраах дуудлагыг аваад дандаа хурчин гасан өгчөд үүрэг гүйцэтгэжсэн тухайд. Тэгээд энэхүү өшөөг яг гар бие оролцож өшөөний загвар эскиз, за мөн дээрээс нь энэ ойр орчмыг нь сайхан бүтээх энэ үйл ажиллагаанд бас оролцсондоо маш их баяртай байдаг. За манай байгууллагын онцгой байдлын байгууллага гэдэг бол маш сайхан инэрэнгүй юм байгууллага. Бусдын төрийн зэргийн болон хууль сахилах байгууллагуудаас дундаас бол яг хүн авардаг, байгаль орчноо авардаг ийм онцлогтой юм салбар. Тэгээд миний энэ анхны ажлын гараа эхэлж ирсэн салбар маань энэ агрын ажиллагааны салбар гэж одоогийн нэршлээрээ хуучин бол ой хэрийн төмөртэй тэмцэх нэг чигдэг ийм нэг салбар байсан. За анх 2007 оны 4 сарын 12-нд улсын эрдэнэ амралтын онцгой байдлын ерөнхий газрын даргын тушаалаар шүрчин галс хөнөгч гэдэг энэ албанд анх томилогдож ирсэн. За онцлог нь гэх юм бол манай энэ салбарын тухайд бол
яг энэ агаар ажиллагааны салбар гэдэг маань агаартай холбоотой бүхий л одоо 90 хайх аврах ажиллагаа. За мөн дээрээс нь гамшигын голомтонд одоо агаараас шүхрээр буудаг, онгоцны төхөөрөмжөөр буудаг бас ийм бусад энэ салбаруудаас бол онцлогтой энэ салбар нь манай энэ салбар байж байгаа. За би шүхрийн спортоор 2007 оноос хойш хичээлж байгаа. 7 оны 11 сард анх удаа шүхрээр буусан. Тэрээс аюу гоё тийм одоо миний амьдралд тод үлдсэн бас дурсамж маань аавтайгаа хоёулаа буусан би. Миний онгоцны хаалган дээр намайг яг онгоцноос гаргаж явах цаг мөчид яг миний хажууд байсан. Үлээс нүдэ ханаа л өсөрсөн. Нэг мэдхэд л 3-5 секунд дотор л агаар дээр өсөө чивч юм юм орчинд. Тэг нүдэ нээсэн шүхүдэлээ хэвтсэн. Тийм. Айцыг бол яг нүдэ ханаа л гараад өсөрсөн. Дээрээс нь онгоцны дотор одоо манай аавтай хамт ажиллаж исэн албаа агчаа дээрээс нь тамирчид маань одоо манай аавын найзууд маань бүгдээрээ байсан. Бас эцэн нүрэндээ өсөрсөн. Шүхрийн спортын мастер ийм хүний хөөхт одоо айцаа даван тулаад өсөхгүй болохгүй гэдэг айцыг эцэн нүрэндээ л өсөрсөн дээр анхныхаа буултыг. За ТV-ийн болон яг нь улсын чанартай тэмцээн оролдоонууд бас нэлээдгүй оролцож байлаа. Ер нь спорт гэдэг зүйл бол хүнийг маш гоёор төлөвшүүлдэг, хүмүүжүүлдэг. Тэгээд шүхрийн спорт гэдэг зүйл бол бас их бусад энэ спортуудаас бол нэлийн эр зориг шаардсан. Сэтгэл зүйн өндөр бэлтгэл шаардсан, бие бэлтгэлийн өндөр бэлтгэл шаардсан ийм спорт. Тэгээд хоббигоо болгоод одоо 710 удаагийн буулттай явж байгаа. Тэгээд хүүхд байх цагаас ер нь ухаан орсон цагаас л ер нь аавынхаа гаргаас нөтлөө төр шүхрийн дадлах сургууль тэмцээн оролдоонууд байнга явдаг байсан. Тэр сайхан дурсамжууд бол зөндөө яг одоо яг нүдэнд харагдчихна. За яг одоо энэ шүхэр гэдэг агаарын ажиллагаа яг энэ гамшигын голомтон дээр агаараас одоо дэмжлэг үзүүд очиж үүрэг гүйцэтгэдэг машин техник хэрэгсэл одоо очих боломжгүй ийм газруудад одоо шүхэр гэдэг зүйлийг хөлөглөөд агаараас одоо мөр зэрэгцээд онгоцноос төвсөрж байгаа мөр зэрэгцээ яг энэ онгоцон дотор байгаа албаагчдаар л маш их бахархдаг. Ер нь бол энэ онцгой хөдөлгөөн байгууллагад мянган даварч гал соногчд за мөн дээрээс нь удирдлагын бүрэлдэхүүн гэсэн яг энэ албаагчдаар л ер нь их бахархдаг та. За аврах үйл ажиллагаагаас гэхээс илүүтэйгээр яг энэ онцгой хөдөлгөөн байгууллагыг сурчлах үйл ажиллагаанууд бас зөндөө явагддаг. За хамгийн сүүлд 2024 оны 5 сарын 18-ны өдөр Монгол Улсын төрийн талбайг агаар цэнгүүлж одоо Сүхбаатарын талбай буюу Монгол орныхоо төв зэг дээр бас буусан. Хамгийн сүүлийн болт маань ийм болт байж байгаа. За миний одоо төрийн талбай гэдэг зүйлийг би ер нь 2018 оноос хойшоо Монгол Улсын төрийн талбайг агаар цэнгүүлж байгаа. Тэр сайхан мөчүүд дурсамжууд бас маань байдаг. За төрийн талбай гэдэг зүйлийг одоо манай бэлтгэл ахмад Яданбатын сэргэлэн гэж одоо яг бидэртэй хамт тэмцээн оролдоонд оролцдог. За мөн дээрээс биднийг заан сургадаг сайхан ах хуу маань байж байгаа. Төвтөгтэй гарцсан. Тэр хүнээс анх ер нь Монгол Улсын төрийн талбай гэдэг зүйлийг уламжлаад ингээд авч ирсэн. Бас тийм төвхтэй. За 2001 онд ер нь Монгол Улсын төв зэг буюу Сүхбаатарын талбай дээр 2 удаа буусан тийм тохиолдол байдаг. Тэг үндсэндээ 24 жилийн дараа одоо Монгол Улсын төрийн талбайг төв зэг дээр онцгой хөдөлгөөн байгууллага сурчлах үйл ажиллагаан дээр бас төрийн талбайг авч бууснаар бол бас өөрөөр их бахархдаг энэ спортоор маш их бахархдаг. За би яг энэ онцгой хөдөлгөөн байгууллагт ажиллаад яг энэ одоо үндсэн хууч амьдралынхаа ажлынхаа гарааг эхэлчихсэн салбартаа 3 удаа томилогдсон. За анх бол 2007 онд онцгой ерөнхий газрын дарганы тушаалаар зөрчин гал сөнөгч гэдэг энэ мэргэжлэр анх ахлагчийн бүрэлдэхүүнд орж ажилласан. За ажиллаж байгаад одоо хуучны цагдаа актын буюу хууль зохиолох сургуулийг одоо бакалаврын төвшөнд 4 жил сураад буцаж яг энэ буцаад салбартаа нисэх төхөөрөмжийн бүлгийн дарга гэдэг энэ албан тушаал дээр ажиллаж ирсэн. За ажиллаж байгаа хугацаанд 2017 онд Орос улбаны улсын эрдэнэ хамгаалтын активд бас дэвшин суралцаад Төв аймгийн онцгой хөдөлгөөн газар
газрын орлогч урьдчилан сэргийлэх засгийн дарга гэдэг албан тушаал дээр ажиллаж байгаа. Тэндээ 3 жил ажиллаад буцаад одоо яг энэ үндсэн одоо байгууллага үндэсний аврах бригадтай сургууль соёлын хөгжлийн албаны дарга. За дээрээс нь агаарын ажиллагааны салбарын захирагч, шүхрийн ахлах зааварлагч гэсэн ийм албан тушаалууд дээр томилогдсон. За тухайн үед яг томилогдоод ажиллаж байгаа хугацааны одоо байгууллагын онцлог гэж бол манад бол байхгүй. Бүгд л яг энэ гамшигтай тэмцэх үйл ажиллагаанд эрен хайх аврах чиглэлийн үйл ажиллагаанд бүгдөө ингэж оролцдог ийм байгууллага. За 2024 оны 10 сарын 18-нд дотоод хэргийн сургуульд онцгой хуулийн албаны тэнхим буюу одоо дотоод хэргийн сургуулийн харьяа ахлагч мэргэжлийн боловсролын сургууль гэдэг энэ албан тушаалын одоо тэгмээр хэлцэх албан тушаал дээр томилогдож ажилласан. За тэгээд үндсэндээ яг энэ ахлагч бүрэлдэхүүнийг бэлддэг бас юм онцлогтой манай сургууль. За тухайн яг ажиллаж исэн 18 жилийн ажиллаж исэн туршлага энэ бүх зүйлүүд одоо энэ сурж байгаа онцгой хуулийн байгууллагад орж ажиллаж байгаа ахлагч бүрэлдэхүүндээ бас сургууль хүмүүжүүлэгч болоод ингэ ажиллаж байгаа. Онцлогуд нөх юм бол гамшигтай тэмцгүүлээд өдөр тутмын одоо бэлтгэл бэлэн байдалд ажиллаж байгаад ингээд сургуулийн орчинд ажиллана гэдэг бол бас их ондоо юм байна лээ. Одоо л тэрийг энэ төр чиглэж байна. Ялангуяа хээрийн төмөр гэдэг бол маш богино хугацаанд том талбайг хамардаг. Яагаад гэхээр Монголын ер нь яг одоо цаг агарын нөхцөл бол байнгын салхитай шуурхтай юм байдаг бас бүс шүү дээ тий. Тэр үед бол хээр яг үүрэг гүйцэтгэж байгаад ойрын төмөр унтраах үйл ажиллагаанд оролцож байгаа тэр ард иргэдийн одоо мал за дээрээс нь орон гэр тэгээд хүний амь насыг аварна гэдэг бол маш сайхан тийм бахархалтай үйл явдал. Тэгээд ер нь бол одоо яг үйл ажиллагаанд оролцож байгаад яг ингээд даварч хамгаалсан ард иргэд маань ер нь байнгын баярлсан талархснаа илэрхийлдэг. Ер нь яг онцгой хуулийн байгууллагын албаагчдыг тухайн одоо иргэнийг аврах гээд очиход ер нь нүдэнд нь маш их тийм ихтгэл найдвар харагддаг гэж би бол дотроо боддог. Нүднээс нь л тэгж харагддаг. За үндс нь гэх юм бол эх орон маань байна. Зам дээрээс нь хоёрт нь бол одоо ард иргэдийн маань амь нас байна. Ийм л хоёр зүйлийг ер нь аврагч гэдэг хүний ардталд хамгийн том хариуцлага энэ хоёр зүйл. За дэлхийд бол 40 гаруй гамшиг осол тохиолддог. За үүний 15 гаруй нь Монгол улсад бол бас их зөмлөн одоо гамшиг ослын тоо бүртгэлүүд маань статистик тоо судалгаагаар гардаг. Тэгээд ер нь ард иргэдтэй хандж хэлэхэд хавар намрын үйлрэлт бол нэлээдгүй хуурайшилт ихтэй. За ард иргэдийн санамсар боломжгүйгээр одоо ачааныхаа өмчмөл үсийг шатаах нэрлэлээр бас бусад одоо эд хөрөнгөнд тохирол ушруулах юм үйл ажиллагаанууд бол зөндөл явж байна. Саяны одоо он гараад яг энэ хавар ирснээс хойш нэлээдгүй олон төмрийн долгууд маань ихсэж байна. Замун дээрээс нь объектын галт төмрүүдийн дол маань өдөртөл одоо 7-8-аараа улсын хэмжээнд бүртгэгдэж байгаа. Тэгээ санамсар болгоомжгүйгээс гарч байгаа тохирол хэмжээний хүний амь насанд хүрнэ. Замун дээрээс нь одоо бусад иргэдийн эд хөрөнгөнд тохирол учруулдаг учраас ер нь байнгын сэрэмжтэй, байнгын одоо урьдчилан сэргийлэх үйл ажиллагаанд бол байнгын мэдээ мэдээллийг онцгой ерөнхий газраас бол байнгын явуулдаг сэрэмжлүүлэг мэдээ мэдээллийг тэр болгоныг сайн одоо мөрлөг болгож л ажиллах шүү дээ. Одоо ер нь хээрийн төмөр болохын хувьд бол болох нь тодорхой. Тэ одоо малчд ард иргэд маань бас урьдчилан сэргийлэх үйл ажиллагаануудыг онцгой байгууллагаас бол цаг алдалгүй явуулдаг. Тухайн одоо улирлалт нь тохируулаад мэдээлэл сэрэмжлүүлэх мэдээллийг бол байнга л явуулдаг. Тэр болгоныг харин ард иргэд маань ингээд үл тоох маягтайгаар өнгөрөөждөг. Нөгөөх маань эргээд одоо хүний амь нас төрөнгөөр охирдог юм. Одоо онцгой ийм нөхцөл байдалтай. Тэгээд онцгой хуулийн байгууллагаас гаргаж байгаа сэрэмжлүүлэг мэдээллийг л юм сайтар дагах юм бол эд хөрөнгө амь насаараа охирох одоо энэ зүйлүүд маань багаснаа, урьдчилан сэргийлэх эрсдэл маань буурнаа л гэж ойлгох хэрэгтэй. За онцгой хуулийн байгууллагын албаагчтай ер нь яг энэ аврах үйл ажиллагаанд орж байгаа замун дээрээс нь объектын галт төмрийн одоо бэлтгэл бэлэн байдалд байж байгаа аврагчд маань бол байнгын өдөр тутмын бэлтгэл сургалтыг байнгын хийж идэг. Яг тухайн гамшиг осол дээр одоо яг ямар үүрэг ажиллагааг зохион байгуулах уу, яг яаж үүрэг гүйцэтгэх үү гэдэг
бүхий л одоо өдөр тутамдаа л ер нь дадлага сургуулаар ингэж хийдэг. Өдөртөө хийгдэх ёстой одоо өдөр тутмын цагийн өөр гэж байдаг энэ зэргийн анги байгууллагууд. Тэрнийхээ дагуу бас өдөр тутмын хууль ажиллагаа зохион байгуулна. Ер нь бол байнгын л одоо бэлтгэл сургуультай байдаг юм онцлогтой бусад салбаруудын хувьд. Мэргэжлийн ур чадрыг бол онцгой хуулийн байгууллагын албан хаагчид өдөр тутмын дасгал сургууль бэлтгэлжилт. Тэгээ сар улирал бол жилийн хугацаанд онцгой хуулийн ерөнхий газраас батлагдсан одоо сургуулийн нэгдсэн хөтөлбөрийн дагуу бүх үйл ажиллагааг явуулдаг. За мөн дээрээс нь ганц яг энэ мэргэжлийн ур чадвар гэхээс илүүтэйгээр гадаад дотоодын бүх сургуультанд одоо онцгой хуулийн төлөвлөгөөд албан хаагчтайгаа төлөхөө сургуулж байна. Гадаадын гажигцаа тэмцэх салбарууд дээр бас ажил мэргэжлийг одоо ажил мэргэжлээ хамтарсан тийм дадлага сургуулиудыг хийх зэрэг зөндөө дадлага сургуулиудыг бол зохион байгуулж байгаа. За ер нь цэргийн анги байгууллагын албан хаагчдын ажиллах орчин нөхцөлийг бас манай байгууллагын хөтөлбөрөд нэлээдгүй онцгойлон анхаарч ажилладаг. За жишээлбэл одоо анги байгууллагын өнгө үзэмж тэгээд одоо соёлын гээгүүрэл үйл ажиллагаанд бас нэлээдгүй хамруулдаг. Тэгээд энэ соёлын одоо үндэсний аврах баригдын одоо соёлын төвийн шинжилэн засвар гэх зэрэг одоо яг энэ одоо аврагч албан хаагчид маань ажиллах орчин нөхцөлийг сайжруулах тал дээр бол нэлээдгүй хөрөнгө санхүүгийн дэмжлэг үзүүлж, за мөн зарим нэг зүйл дээр одоо өөрсдөө дотоод нөөц болцоог ингээд ашиглаад тохиолдолтой үйл ажиллагаа дуусны анги салбараа өнгө үзэмжийг сайжруулах үйл ажиллагаанд байнгын жил болгон л явагддаг. Нэг дэлхийн хэмжээнд ашиглагдж байгаа аврах ажиллагаанд зориулагдсан багш тоног төхөөрөмж, за мөн дээрээс нь манай Монгол Улсын засгийн газар, Францын засгийн газартай бас гэрээлзэл хийгээд одоо нисэх нэгжийг байгуулсан. Ер нь бол техник, технологи яг энэ гамшигтай тэмцэх үйл ажиллагаанд оролцож байгаа одоо тоног төхөөрөмж бүх зүйлүүд бол сайжирж байгаа. Яг л ерөөсөө өнөөдрийн дэлхийн түвшинд ашиглагдж байгаа багц бүсгэл хэмжээг бол манай онцгой хуулийн байгууллагын албан хаагчид бүгдээрээ л одоо яг гартаа барьж гэж ажилладаг. За дээрээс нь одоо манай алчийн сургууль сурж байгаа одоо сонсогч оюутнууд маань хүртэл яг энэ онцгой хуулийн байгууллагад ажиллаж байгаа багц тоног төхөөрөмж засаг хэмжээгээр багц хэрэгслүүдээр бол байнгын дадлага сургуулаа хийдэг сургалтаа зохион байгуулдаг. За би сая өмнөх яриандаа бас дурдсан онцгой хуулийн яг энэ үндэсний аврах баригад гэдэг энэ ангид бол 3 дахь удаага хамлагдаж ирсэн. Тэгээд багш техникийн хувьд бол Монгол Улсын засгийн газар онцгой хуулийн байгууллага бол одоо сүүлийн үед ашиглаж байгаа гадаадын гамшигтай тэмцэх албанд ашиглаж байгаа бүхэл багш хэрэгслүүдийг бас нэлээдгүй сайн болгож байна. За өөрчлөлт гэх юм бол бас албан хаагчдын маань одоо мэргэжлийн ур чадвар маш сайхан дэвшилж байна. Гадаад дотоодын сургалт дадлагад хамтарсан дадлага сургуулиудад оролцож байна. Ер нь гамшигтай тэмцэх газрын одоо яг энэ үйл ажиллагаанд бол нэлээдгүй бас мэргэжлийн өндөр түвшинд бэлтгэгдсэн ийм албан хаагчд бол энэ үндэсний аврах баригад байдаг. За тодруулах юм бол яг энэ үндэсний аврах баригдын үндсэн чиглэлүүд маань өөрөө одоо Монгол Улсын хэмжээнд гарсан томоохон гамшиг ослын бүхэл одоо дуудлаганд очиж үүрэг гүйцэтгэдэг. За мөн дээрээс нь бүс нутгийн хэмжээнд гарсан одоо гамшиг ослын дуудлаганд бас онцгой хуулийн байгууллага маань очиж үүрэг гүйцэтгэдэг. За бүр тэр дундаа одоо дэлхийн нийтэд тохиолдож байгаа гамшигын одоо газар хөдлөлтийн гамшиг зэрэг энэ бүх үйл ажиллагаанд бас мэргэжлийн ур чадвараараа номер 1-т явдаг. Энэ үндэсний аврах баригад гэдэг энэ их том айл. За онцгой хуулийн ерөнхий газрын дэргэдэх одоо хурандаа генерал Сандвий Аргадангийн нэрэмжит энэ анги бол яг Монгол Улсын хэмжээнд одоо цэргийн одоо элитийн батальон гэж яддаг шиг энэ онцгой хуулийн байгууллагууд донд хамгийн номер 1 албан хаагчд цугласан. Улсын хэмжээнд бол олон улсын хэмжээнд үүрэг гүйцэтгэдэг ийм албан хаагчд байдаг. За цэргийн тангараг өргөссөн цэргийн албан хаагчид мөр зэрэгцсэн их орныхоо аюулгүй байдал, за мөн дээрээс нар дэргэдийн амнаас эд хөрөнгийг авран хамгаалж байгаа одоо найзуудаараа, онжуудаараа, дүүнрээрээ за мөн ах нараараа маш бахарчин да. Та нар бол чимээгүй баатар шүү гэж хэлье.